Энэ байрлалын өөрчлөлт бол ер нь их таалагдж байгаа шүү. Улаанбаатар бүрэн бүтэн. 90 94 2 3 1 шүү. Ер нь тэр талдаа. Хүмүүс тоглолтууд дээр тэг тоглоод байгаа. Сэрээд гол авсан. Шахсаа. Юуны эсрэг, Хороботны эсрэг бас яг эхний голыг оруулж ирсэн. Я Батышиг гол хөнгөлтөө. Нэг өнгөрсөн өдрийн мэргэн буулч хоёр гол оруулсан. За, ингээд хаврын тойрог хоёр тойрог таван гол хийсэн явж байгаа. Тэн бөмбөг авсан, дэргэндийнхэн салгасан, дүлгөөн урагшлуулж байна. За, Яраас тоглолтуудаа батлан харуулж байна. Лөө гарч тоглох хаад гэвэл одоо Тэмүүлэн Боско гэсэн одоо хоёр тоглогч гараад ирсэн байгаа шүү дээ. За, Тэмүүлэн ерөнхийдөө жоохон Боскогийн ард чи тоглоход бол маш их болж байна. Зүгээр жигүүрийн хамгаалагч нар хоорондоо тав тав хийж мөргөлдөөл мөрөлдцөөд байна. Улс төрийн ер нь бол тэгэл тоглолтоос тоглолтонд сайжирж байгаа, туршлагажиж байгаа тоглогч. Одоо энэ тоглолтон дээр одоо Хан гардын эсрэг өөрийгөө харуулах хэрэгтэй. Хөл ардаа өгсөн Мөнхбаатар гол руу. За, яг 11-ийн цэг дээр л ирсэн Масайоши. Я эндээс Тэмүүлэн урагш нь явууллаа. Содмөнхийн чиглүүлсэн бөмбөг Сумья урд нь ороод салгасан Масайоши Мөнхбаатар баруун байна. За, Солгоо зогтөгчтэй. За, буйнасаа тэр тасалт нь жоохон ойрхон болчлоо. Тэгээ бас нэг байж байгаа баримттай санаж байна. За, хоёр хөлийн гарахад гоё дамжуулалт өгсөн Дожихуан. Бөмбөгөнд суугаад Масайошиг хамгаалсан даалгавар Хангардын өмнө одоо ирж байгаа сэтгэл зүйн хувьд, тактикийн хувьд бүх зүйл дээрээ нэлээд бэлдэж орж өнөөдөр хоёулаа тоглолцсон. Энэ тоглолтоос одоо дараагийн тоглолт хүртэлх тэр сэргэлт. За, Эрдэнэ шидээд өгсөн. Масайоши за гоё. Лукас нэмж гол хийж ирсэн намрын тойрогт. За, хэрвээ тэрэн дээр одоо Улаанбаатар тожигдсон бол одоо Улаанбаатараас Сүлдэрдэн авцаа урагшаа туугаад явсан. За, хоёр тоглогчийг аргалаа гараад ирсэн шүү. Сүлжиж бай шүү уламж. За, бөмбөг харин алгачтай ослоно. За, би салгаж чинь Масайоши харин араас орж ирээ авлаа. Энэ төгсөн Сүлдэрдэн, за, Сүлдэрдэн ч өнөөдөр 90 минут ёстой их урт хийж. Их сайн байсан. Дандаа гараанаас тоглож ирсэн шүү дээ. Дандаа гараанаас тоглож. За, энд амарснаа бөмбөгөө авах Содмөх Тэмүүлэн хоёр орж байгаа хүмүүс ойлгомжтой. За, голд төсөв зардал багийн төсөв одоо өндөр түвшинд гаргаад, за, эргээд тэрийг нөхөж чадахгүй байх асуудал мэдээж алдчих бас гол юу болж юу. За, тэгээ гонж цэцгэлжуулагчийн хувьд бол ер нь цөөн тоглож байна. За, хамгаалаад тувчаад нон. За, Масайошигийн одоо хамгаалалтын түгэнд аварга авсан багууд бол яг хуу Хангар дөрөв авсан, Оронгоо аварга авсан аварга багууд байна. Одоо 96 онд анх зохион байгуулагдахад тоглож ирсэн багуудаас өдгөө тоглосоороо байгаад байгаа багууд хангартаа. Тэгээд эрчим чадсан үе. За, Мөнхбаатар Улаанбаатар уг Улаанбаатар 3 тэгээр хожиж өсөлтийн онооны руу 5 оноос алдаж 44 оноотой түрүүлж буюу нэмэх их Масаа юм шиг үлгэр тоглогч шүү дээ. Нөгөө нэг тоглогч болон хийдэг. Түүний бол тоглогч 2008 оны үхэд Подкастын бүрэлдэхүүнд бол тоглоод KFC тоглоод аварга аваад зүтслээ шахалтаараа ар талын хамгаалтын ачааг илүү хөнгөлж ирэх гэсэн. Хэрвээ ард хамгаалтан дээр наадах. За, шахаж ер нь бөмбөгний араас явахгүй. За, гардын ер нь яарах болж шүү. Тэгээд за, ялангуяа дасгалжуулагчдын баг. Сажуу би зөө би тэгээд хоёр талын тоглолтод их сайн байсан.. Алдартай байдаг юм дөө. Ер нь бол тэгээд дасгалжуулагч хий гэснийг л яасан юм дээ. Иймэрхүү тоглолт юм бэ. Довтолгоог зогсоогоод таслаад урагшаа дамжуултад гаргаж өгөөл эхлүүлээл. Өмнөх тойрог дээр тэнцсэн нийт удаадах чинь байхгүй юм дээ. Тэгээд Тэдгүүдээ бас дээр тоглолтын дараа нь ярьсан чинь бид нар яг гэсэн. За дагуулаад мөргөх гэсэн хүсэнгүй. Я цогцоо! Юу вэ? 2-2. Масайоши Такаучи хангар. За Монгол залуучууд, Монгол хөвгүүд. Солонгос хамгаалтыг тэгвэл давчихсан уу үгүй бүгдээрээ харъя. Хандарсан хамгаалтанд бол хоёр солонгос хамгаалагч тоглож байгаа. Бойдоо энэ удаад гол! Snake shedding they skin, see the fake gleam. Real boss, new whip, all white, so clean. Ride with the heavy metal, make a big scene. Haters see me winning with my dogs, it's a vibe. Beat the haters alphabet letters, let them subscribe. And I had to play my moves right, give me my crown. Give me that fire, the whole game up. City's my За Батмын одоо 2008 онд яар баясан бил яар Араас өдрүүдэд явуулсан Али. За Масайоши гол авсан. За Хангардын энэ Fans wanna see the show, no rehearsal. I just appear. I'm here, I'm here. Run it up, check the score, money talk, money more. За солилцоогоор Дамдинсүрэн Сумцын Нямсүрэн, за тэгээ багийн ахлагч Зориг, за довтолгоон дээр Мөнгөн баг нь Мөнх Балжин ням, за хаалган дээр Мөнгөлтөө Мөнх гээд Sliding in a new coupe, black tint, big wheels, big wheels. Took her to the top floor, she know how I feel. Walking with that fire, dragon breath, that's the deal. Got up under the hood, purr, that's a Porsche for real. Speaking in the studio, dropping his voices moving, moving, moving. Icebox where the watch was, big jacuzzi, big jacuzzi. Vision so clear, Spike Lee, it's a movie. Action, keep the whole squad tight, family. We ain't losing, never, never, never. Real business. За буяны нэмэлт гаргасан. All gas business. Keep the circle business. Knock it out the park business. Энэ хариуцлагатай үед ард бас ингээд дараад ах. Gone, gone, За гоё пас. Масайоши бөмбөгтөө ингээд одоо ингээд бүр Дэлгүүн Эрдэнэ хоёр төвийн хоёр хамгаалагч барилд орж шээ. Талын дээр гараад ирсэн. Яа нөхөө Масайоши мэгж байгаа гэсэн. Тэгэхээр одоо бас манай клубүүд, байгууллагууд багш нар бас байгаа. He said this kitty tastes like sugar pure tsunami. Busted down my wrist with a king size charm. Top tier girls to the front, sound the alarm. I got that voodoo power, got that bang bang flow. I'm the type to make these rappers wanna spend they dough. Your man let me rock his watch like I'm his number one. He ate the kitty up, so I put him on for fun. I'm the one they talk about and shut it down, shut it all down and take the whole crown. За энэ өдөр одоо ингээд хэрвээ тоглолтын үндсэн хугацаанд тэргүүн даатгалаа долоогоо авсан. Сайн. Багийн бөмбөгөөр тоглож байгаа үед 30.